бүтээн байгуулалтанд төр чиглэн ажиллаж байгаа нь жижиг сум хөтөлбөр юм. Сум тус бүрт 10 тэрбум төгрөг татан босгож байгаа цэцгэл явцтай ерөнхий сайд танилцсан байна. Баянхонгор аймгийн Баянлег суманд гэхэд барилга устралтын ажил 70% орж, хуучин сумын төв өнгөцсөн төрхөөр ажлын хэсгийг ухтаавчаа. Сэтгүүл жижиг жаргал зурглаач алтан хүү нарын орон нутагт ажилласан мэдээллийн бүхтийг танд цаталж байна. Тэр татлын сурвалжлах хэсэг Баянхонгор аймаг Баянлег сумаас ээлжит мэдээллийг хүргэж байна. Баянлег сумын хувьд Монгол Улсын жижиг сумын нэгээр бол тодорсон байна. Баянхонгор аймгийн хувьд Буу цагаан болон Баянлег сум жижиг сум болж байгаа. Замун замын үүд энэ жилдээ багтаагаад жижиг сум болох юм а. Баянлег сум болон Буу цагаан сумуудын хувьд бол нийт өртгөн 10 тэрбум төгрөгийн зардлаар бол жижиг сумын үйл ажиллагаа бүтээн байгуулалтын ажил өрнөж байна. За харин замын үүд сумын хувьд харьцан өндөр төсөвтэй буюу 15 тэрбум төгрөгөөр за жижиг сум төсөл хөтөлбөрөөр хэрэгжиж байгаа юм а. Баянлег сумын одоо жижиг сумын үйл ажиллагаанд бол сургууль, цэцэрлэг, эмнэлэг, дотор байр, за мөн дээрэс нь тамгын газар гэдээ маш олон бүтээн байгуулалтын ажлууд бол шинээр хийгдэж байгаа. Энд нийт 300 гаруй монгол ажилчид ажиллаж, за 24 цагаар за ээлжийн дагуу явагдаж байгаа гэдгийг бол холбоотой халдных хэлж байна. За гэрээ ёсоор бол энэ сарын 20-ны өдөр энэ Баянлег жижиг сумыг бол гүйцэтгэгч компаниуд бол хүлээлгэж өгөх ёстой байсан. За гэсэн ч тодорхой шалтгааны улмаас бол энэ хугацаа бол хойшлж, за 10 сарда багтааж өгөхийг бол Их Модон компанийхан хэлж байна. 14 хоны өмнө энэ газарт ямар ч барилга байгаагүй. Харин өнөөдөр сургууль, цэцэрлэг, дотор бай, эмнэлэгэд бүхэл барилгын хөгжсрэлт ажил дуусах шатнаа явж байна. Энэ нь Канада технологийн давуу талаа гэж хэлж болно. Канада технологийн модон барилгын дулаан аалтгүй, өртөг багтай, за дээр нь хурдан барьдаг гэдгээрээ онцлогтой. Шинсон төслийн гүйцэтгэгч Их Модон компанийн хувьд Канад модон эдлэлийг бүгднээр нь хятад атуусаар дамжуулан үйлдвэрлэж оруулж ирдэг. За төслийн гэрээг анх ихтэй 9 сарын 20-ны өдөр хүлээлгэн өгнө гэж байсан ч сар орчим хугацаагаар хойшлогдчихэ. Учир нь бүгднээр нь хятад ардуусын бомтор нэг дор олон машин мод оруулах боломжгүй байдаг нь хугацаа алдахад хүргэжээ. Бид нар 5 сараас хойш энд ажиллаж байгаа монгол ажилчин 24 цагаар ажилладаг шүү дээ. Тэрс л ээлжинд орцсон. 3 сарын хугацаанд бол бас чамлахааргүй ажил хийгдсэн. Хамгийн гол нь бид нэг гаднаас бүтээгдэхүүнээ авч байгаа дээр асуудал үүсэж байгаа. Хэрвээ энэ модон эдлийн үйлдвэр Монголд орж ирээд Канадаас модоо авчираад энд үйлдвэрлээд хийх юм бол энэ нээс хурдан хугацаанд хийх болох баримттай байна. Тийм учраас ер нь бол одоо үйлдвэр оруулж ирнэ гэдэг нь хамгийн чухал. Канадаас модны бүтээгдэхүүн оруулж ирээд дасслаа яг ийм бэлэн болголоо. Тэгээд энэ чинь өөрөөс явуулын үйлдвэр байдаг гэж байна. Хэрэг явуулах үйлдвэрийг ачаалал хүмүүс дээр байрлуулбал тэгээд хийх юм. Ирэх сард барилгын дотоод заслын ажил эхлэх юм байна. Баянлег сумын эмнэлэгт 6 хүн ажилладаг, 10 ортой. За шинэ сумын төв төслийн эмнэлэг ашигласанд орсноор сумын эмнэлэг 24 ортой болно. Өнөөдөр 300 гаруй хүүхэд 2 ээлжид хичээлж байгаа сумын сургууль 650 хүүхдийн багтаамжтай болж өргөж байна. Замун сургуулийн дотор байрны хүрэлцээ мөн сайжирна. Цэцэрлэгт хамрагдаа хүүхдийн тоо өнөөдрийнхөөс 40-оор нэмэгдэж 160 хүрнэ гэсэн мэдээллийг Баянлег сумын засаг дарга өгч байна. Сумын сургуулийн халаалтыг нам даралтын 400 ажиллаж халаадаг зохицолбор байгуулснаар ганц уурын цог ажиллаж шинэ сумын бүх халаалтыг хийх юм байна. За сургууль гэх юм бэ. Дотор байр санаа хэдэн хүүхдэд ортой дотор байр одоо байгаа юм. За манайх одоо нэг 100 гаруй хүүхэд дотор байранд байдгийн. Зөвхөн одоо дөсөв одоо орон нутгийн нэг байрийнхаа багтаамжаар 110 хүүхэд байж байгаа юм. А ерөнхийдөө бол иргэдийн сандар бол 200-аас 300 хүүхэд байх ийм шаардлага байгаа хүсэлт хэрэгцээ байгаа юм. Тэгээ өнөөдрийн барьж байгаа энэ доктор байр бол тий 180 одоо тий 180 боломж хангалттай л боломж тий за ингэ цэцэрлэг манай цэцэрлэг одоо хэдэн цэцэрлэг манайх нь 110 хүүхэд одоо явж байгаа одоо ер нь явдгийг маш их цаана л одоо асар олон хүүхдийг хамруулж чадахгүй байна. Сургуулийн өмнөх болсордын 5-аас доо хүүхдийг одоо 100% хамруулах ийм хөтөлбөр болсоор эхэлж яхад манайх бол тэр ачааллыг дийлэхгүй асар олон одоо эцэг эхчүүд цэцэрлэгт хүүхдээ хамруулж чадахгүй болж байгаа. Энэ бас ахин хүтэн чадал нэмэгдээд өнөөдрийн нөхцөл тий өнөөдрийн хүтэн чадлыг хангах боломжтой. Танай хуучин сумын төвдөр байсан сургууль, эмнэлэг, дотор байр, цэцэрлэгийн хүчин чадал бол бүгд нэмэгдчихэж байгаа юм шиг. Тийм ээ. Энэ бол тэгээд маш том хэмжээний төсөв хөрөнгө оруулалт. Тэгээд эцэгчүүд юу ярьж байна? Ер нь эцэгчүүдтэй ингэж энэ эцэгчүүд байх сумын иргэд ирж ирж үзэж харж ярилцсан зүйл байна. Бид нэр бол ерөнхийдөө байнга ярилцлага гэдэг энэ баригцнаас хойш л одоо хараа хяналт энд бас ард түмний хяналтууд бас байж байгаа. Яаж хийж яаж яаж гэдэг. Хамтдаа хасна одоо зардал ашиг өссөн шүү дээ.
зардал өснө. А тэгвэл ер нь ингээд нэг таруу байсныг бодоход өөндөө болохоор урсгал зардал бол багасч гэнэ үү? Урсгал зардал нь юугаар багасч гэнэ за? Одоо энэ чинь нэг том уран зохиор одоо бүгд нь халааж байгаа. Одоо манай сургууль гэхэд л одоо дөрвөн амгалж халааж байгаа. Дөрвөн жижиг намдралтын зоо. Олон жижиг зоо. Тийм олон тийм. Нэг дундын уурын зоогтой учраас халаалтын хувьд бол зардал хямдарны гэсэн. Өөр юм хямдалт гарч. За одоо бид нар чинь байгаль энэ хүүхдүүдийн хэрэглэнэ усыг гэхдээ эрүүл ахуйн талаас нь чөвчөгдөл байн гус зөөж байгаа тэрийг гэхдээ тэргээл сон. Одоо хөтлөж байна. Одоо энэ нэгдсэн нэгдсэн усан сантаа усаа ярьцсан байж ах хэрэгтэй тийм. За ус нь бол боломж юм болчихж байгаа юм байна тийм ээ. Тэр нь та нар одоо ингээ бүх юм нэмчихэж шít. Тэр одоо сум бүхэнд ингээ нэмэлтэй. Аа манайх чинь багтдггүй юм. Нэг ээлжиг, хоёр ээлжтэй, нэг ээлжтэй бол энэ бол маш их хэмжээний урсгал зардал нэмэгдүүлнэ гэдэг. Тэрнийг бас энэ эцэгчүүдтэй, иргэдтэй сайн ярьмаар байна. Засаг төр бодлого явуулаад сумын төвийг ийм сайхан шинэ болгож байна. Одоо хуучин бол ер нь хөдөө амьдрын, суманд амьдрын, аймагт амьдрын гэдэг бол хэцүү гэжсэн бол одоо бол харин хөдөө юм уу, суманд аймагт төвдөр бол өшөө тухтай амьдрч болох юм байна. Одоо энэ нэг дуурайгаад энэ хавьд одоо бохор цэвэр усны системүүд бий болчих юм бол иргэд бас энэ рүү холбогдоод тэгээ бас дулаан байшинд аятайхан амьдч бас болно шүү дээ. Тэгэхээр иргэдтэй сайн ярилцаарай гэж би одоо бас ерөнхий сайдыг танд хүсэж байгаа. Яагаад гэхээр их хэмжээний зардал нэмэгдэн шүү. Бүх сум ингэж явах юм бол тэр зардлыг бол бараг ус дийлэх болчихно. Та одоо ямар зардлын тухай ярьж байгаа ойлгож байна уу? Одоо сүмэн дээр ч юм бол би урсгал зардал яриаг байл л да. Ажил хүчний зардлууд нэмэгдэн, багш нарын нэмэгдэн, маш их хэмжээний зардлууд бол нэмэгдэх гээд байгаа. Бид нар энэ дээр бас яахан тооцоо хийх шаардлагатай, дээр нь эцэгчүүдтэй ярих шаардлагатай. Жишээ нь та одоо цэцэрлэгийн хүүхэд бол одоо 100 гад байж гэснээр 150 боллоо гэдэг чинь дахиад тэр 40-50 хүүхэд чинь багш. Дээр нь бид нар төсөөс хоол нэмэг өгөөд байгаа шүү дээ. Энийг эцэгчүүдтэйгээ яриа. Дотор байранд байгаа хүүхдийн мөнгө төгрөг гэдэг их юм шнэ тэ. Ийм урсгал зардлыг зөвхөн одоо ингэ улсын төсөв даадаг биш. Яванда хэдүүлээ ярьж байгаа улсын төсөв, аймаг, сум, магадгүй эцэг эхчүүд иргэдэд оролцох хэрэгтэй байна. Ийм нэмийг одоо танай хамгийн хилж хийж байгаа сум учраас баянлаг бууцаага хоёрдоо сайн ярьмаар байна. Та нар эцэг эхчүүдтэй цуглуулаа сайн яриараа одоо хичээл цуглуулаа шүү дээ. 3000 гаруй хүмүүст баянлэгчүүд шин сумаа хүлээж авахдаа хуучин сумаа за яхаа хараахан шийдэг байна. Үүнийг сумын засаг дарга хэрэгцээ уулзаж ялсны тун шийдэх юм байна. Шин сумын зохицлыг дагаад хаус хорооллыг мөн байхаар төлөвлөж байна. Одоогоор баянлэг сумын 20 гар өрх бууцаан сумаас 70 орчим өр хаус бариулах хүсэлтээ аль биесээр ирүүлжээ. Улсын хөгжил сумаас гэдэгчлэн иргэн сумдаа сайхан амьдрах боломжтой шин сум төслийг харуулах учиртай. За Канада технологийн модон барилгын хувьд 100 жилийн нацчилттай гэдэг юм аа.